Өдрийн мэнд тагт халуун улсын үеийн хөдөлмөрийн актимаас мэдчилж байна. За манай байгууллага нь уламжлалт болгон хийгддэг ажлын танилцуулга бичлэг хэлж байна. Эхнийхээ бичлэгээр Ибаракийн хэнд байрлалтай машин засрын ажлыг танилцуулж байна. Нийтдээ 2 хүний сонгон шалгуулалтаар авч байгаа. Ажлын цагийн хувьд өглөө 9-оос оройн 18 цагийн хооронд. За тэгээд 7 өнөخت 2 өдөр амардаг ийм ажил байна. Цалингийн хувьд 18 мянгаас эхлээд 50 мянган болтон өсөх боломжтой, мөн бонус олгогддог. Япон хэлний төвшингийн хувьд өдөр тутмын харилцан яриа гэсэн чадвар заасан байна. Ямар нэгэн N3, N2 гэсэн төвшин бол заагаагүй байгаа. За мөн нэмэлтээр машин жолоод машины үнэлгээтэй байх юм бол даван тал болно гэсэн байгаа. Энэ ажлын маань ярилцлага 3 сарын 9-ний өглөөний 11 цагаас ажлын өдөрлөгт сууснаар өдрийн 14 цагаас ярилцсан байх боломжтой. Лав гарах төглөө 11 цагаас 5 өдөрлөг цуугаа 40-д компани мэдээллийг авахаас гадна тухайн өдөрт 4-8 компани ярилцлагатай байдаг учраас аль нэг компани сонгоод 14 цагаас ярилцлагатандаа орно гэсэн. 16 цагаас ярилцлага минь хариу танилцуулагддаг байна. Тэгэхээр та өдөртөө өөрийнхөө шинэ ажилд орсон хэсгийг мэдчихин давуу талтай байгаа. Үүнээс илүү дэлгэрэнгүй мэдээллийг манай офисын дугаар болох 362-86-8058 гэсэн утсанд авах боломжтой. Бичлэгийн минь утсан байрлаа. Амжилт хүсье.